Янзын сайхан идэ. Өө нэр бичиж байгаа штэ, бичлэг хийж байна. За мэнд сайн байцгаана уу, тэгэхээр 17 дугаар шарны Элдв Эрдэнэ тимэх модон могой жилийн сар шинийн мэндийг өөд өөдөн дэвшөөлөө. Тэгэхээр энэ бол мэдээж цагаан сарын тусгай дугаар, тийм special видео. Тэгээ яг та нарт юу үзүүлэх вэ гэхээр ерөнхийдөө манай гэр бүл ерөнхийдөө тийм манай гэр бүл ерөнхийдөө цагаан сараар ер нь монголчууд цагаан сараар юу хийдэг вэ? Тэгээд миний нүдээр яг цагаан сар ямар баяр вэ гэдгийг та бүхэнд богинохноор хүргэх болон тэгээ бичлэг хийххийн өмнө like болон subscribe дараа тажууд нь бол хонхон дээр дарахаа битгий мартаарай. Тэгээ share хийж найзууд руугаа явуулаарай. Тэгээд та нар буузаа хийдэнгээ бас энэ бичлэгийг үзэж болно. Тэ. Тэгээд бичлэг рүүгээ орцгоё. За тэгэхээр шинийн нэгний өглөө ургах нартай уралдан босоод л өө юу энэ ч буруу дүрс байна штэ. За тэгээ сайхан мөрөө гаргаж байгаамаа мэдээж мөр гаргахгүй бол болохгүй шүү дээ. Энэ мөр гаргалт бол гэхдээ буруу. Харин энэ мөр гаргалт харин зөв шүү. Өө энэ юу үхэр вэ хөөе. Би биш. Аа тийм ээ. Уучлаарай. Омама дагны хумама бэзэс хум гамара тамигийн уунама зэс аг баруун тийш зүүн тийш баруун тийш хойноос ирээд баруун тийш иш алхаад усан дээгүүр харьяагаад юусан яг альвас би яг танд баруун зүүн зүүн тийш доош доош огцом эргээд нөр энэ бол зөв. За тоогоос яриач бас ингэхгүй. Тэгэл ээж маань цай цай сүүнийхээ дээжийг хангаа дэлхийдээ өргөөд л Өө энэ юу өхөрнүүд вэ хой энэ дүрсээ солиоч ээ ой. Энэ өхөрнүүд шавар хаагаад байж тааш. Найруулагчаа. За тэгээд л бөөндөө гэртээ цагаан сарынхаа юмыг ерөнхийдөө эхэлж байгаамаа. Бөөндөө толгойд л зүгээр энэ юу вэ хойш. Энэ хүүхэд яаж ийна? Өө энэ бас яаж вэ? Чи хэм аа нэр энэ чи би бичиж байгаа билүү те. Тэгээд л ахмад насны хүнтэй л золгоно. Тэгэл хөөргөр хөөрөглөндөө өстө. Гэтэ энэ хоёр яг яаж хөрөглөөд байна? За ёстой мэдэхгүй. Аа за. Хоёр утсан энэ одоо яаж хөөрөглөөд. Гэтэ надаар хэлдэггүй та нар угаасаа цагаан сарыг мэдж байгаа байлгүй дээ. Энэ яагаад нааш хараад байгаа юм бэ? Чи цааш харалтаа чи. Хүч таагүй яасан. Хүч нааш харахгүй чи цааш хар би бичлэг ёо. За тэгэл айл хисээ адил зүгээр янз бүрийн машинтай зүгээр өө энэ яасан гунхсан хүүхэн бэ гэсэн чинь дүү маань байна. Тэгэл золгоод л тий золгоод л энэ юм унтаа вэ. Тэгэл бэлгээ авч байгаа юм чи пүү янзын бэлэг байна гэл. Энэ энэ яаж юм энэ энэ одоо за мэдгүй энэ би баг блог хийж юм шүү. Энэ яг мэдгүй энэ одоо ингээд манайхан зураг даруулах гэдэг юм л та. Тэгээд би бичлэг хийж байна. За зураг харах болох уу? За за энэ ер нь миний цагаан сарын шинийн нэгний өдрийн бичлэг болчлоо. Гэтэл угаасаа цагаан сараар яг юу болдгийг та нар угаасаа мэдээж мэдж байгаа бах тий. Угаасаа мэдж байгаа байлгүй дээ. За ингээд зураг даруулах гал бөөндөө зогсоод л байж ин да. Энэ би хайж уу? А би чинь энэ камерны хардаг шүү дээ. Сайн уу? За ингээд зураг даруулаад түүхэнд үлдэх мөч айдаг. Би яг юу ярих мэдэхгүй байна өө. Тэгээд цагаан сар угаасаа гоё штэ. За тэгэхээр бичлэгийг маань дуустал хамт байсан та бүхэнд баярлалаа. Мэдээж цагаан сар бол монголчуудын үндэсний томоохон баяруудын нэг. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээр уулзлаа. Түр зүр баяртай. Тэгээд айл их хийсч алт мөнгө их цуглуулж гин үү гэдэг үлээ те. Тэ. Тэгээд золгоогүй байж тээ айлын золгийг хаадаг тох. За за тэгээд та бүхэн маань сайхан шинэлээрэй. Би ч гэсэн сайхан шинэлж байна тий. За бичлэг дуустаа баяртай. Бичлэг дуустаа баяртай. Тий энэ энэ хамаа байхгүй та нарт баяртай. Тий нэрээ subscribe болон like дараарай. Бас comment хэсгээр comment бичиж үлдээгээрэй. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зүр баяртай. Найзуудаа share хийж үзүүлээрэй.